Үндэсний бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэж, урлаж, худалдаалдаг байгууллага иргэдийг сурталчилан, ашиг орлогыг нэмэгдүүлэх, хотынхоо хөгжилд сэтгэлэлтийн төлөө, иргэдийн идэвх оролцоог бий болгох зорилгоор, сар шинийн баярыг өгцөн, цагаан сар 2016 үзэгслэн худалдааг, үндэсний бүтээгдэхүүнээ хэрэглэгцгээе урайндор 17 дахь жилдээ зохион байгуулж байна. Энэхүү арга хэмжээг жил бүр аймгийн эмэгтэйчүүдийн холбооноос Дархуул аймгийн засаг даргын тамгын газар, Дархан сумын засаг даргын тамгын газартай хамтран зохион байгуулдаг. Үзэгслэнгийн нээлт энэ сарын 28-ны өдөр залуучууд ядарт боллоо. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Эрдэнэт аймгийн эмэгтэйчүүдийн холбооны гүйцэтгэх захирал Болормоноор үг хэлж тус үзэсгэлэн албан ёсоор нээсэн юм. Өдрөн олдож байгаа 20 жил маань бол дахинчууд бидний хувьд бол амжилт төгсөлтэй дүүрэн ийм жил байлаа. Өчир юунд байна уу? Чингис хаан буюу Хөвсгийн банкны хөрөнгө оруулалтаар бид одоо 71 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт дахин уул аймагт маань орсон бай. За энд одоо тухайлбал дурдах юм бол одоо Монголын анх удаа лаза үйлдвэрлэдэг ийм мом лаз үйлдвэр бол байгуулагдсан байна. Эконоос одоо том үйлдвэр 52 хүний ажлын байр бий болгоод ингээд ажиллаж байна. Мөн дахин минж дахин нэхий зэрэг үйлдвэрүүд маань бол одоо энгүү фондын өрөнгөөр санхүүжилт гэж бүтээгдэхүүн үйлдвэрлэлээ нэмэгдүүлсэн ийм амжилт үйлдвэрлэлээр дүүрэн жил болж өнгөрч байгаа юм байна. За тэгээд ирж байгаа гал хүчин жилдээ та бүхэн эдгээрээ энэ амархан төвлөрөө төвшин амархан байж цаа шиндээ сайхан жинхэнэ үнцгийн дэмжлэгтэй өрөөдөө өөдөөд нь өргөн дэвшүүлье. Цагаан сар 2016 үзэгслэн Монголын цагаан сарын баяраар хэрэглэгддэг хувцас хэрэглэл хүнсний бүтээгдэхүүнийг иргэд нэг цэгээс өргөн сонголттойгоор хямд үнээр худалдан авах боломжийг бүрдүүлж байгаамаа. Тус үзэгслэн худалдаагаар Монгол үндэсний дээл хувцас, гутал, малгай, хантаац, өмд цамц, бүс хөөрөг, ганс хөөрөгний дайлан, тамхины болон аяганы уут, хавтаг, тавг, цар, бусад гэр ахуйн хэрэглэл, гар урлал, бэлэг дурсгалын бараанаас гадна гурил гурилан бүтээгдэхүүн, сүм бүтээгдэхүүн, мах махан бүтээгдэхүүн, чихэр жимс хүнсний ногоо, төрөл бүрийн хоол амтлагч ундаа, нөөцийн махны өрөдгсөн худалдаа явагдаж байна. Эдгээр бараа бүтээгдэхүүн үнийн хувьд дэлгүүр захын үнээс хямд доогуур байхыг эрхэмлэж байна. За энэ жилийн хувьд бол бид нар үйлдвэрлэгчдээ дэмжиж үндэсний бүтээгдэхүүний хэрэгэлцгээе гэсэн урандаар энэ үндэсний цагаан сар үзэсгэлэн худалдаагаа зохион байгуулж байна. Манай энэ үзэсгэлэнд манай аймгийн одоо юм хийж уралдаг бүх хүн өөрийнхөө хийсэн уралсан энэ хоол хүнс бараа бүтээгдэхүүнээ тавиад оруулж байна. Энэс гадна Улаанбаатар орхон за Төвийн бүсийн аймагуд оролцсон нэгэн өргөн хүрээтэй үйлдвэрлэгчид маань оролцож байна. Жил бүр уламжлалт болгон зохиогддог уг үзэгслэн худалдаа нь 1-р сарын 28, 29, 30, 31-ний өдрүүдэд үргэлжлэн явагдана. Өнөө жилийн цагаан сар 2016 үзэгслэн худалдаанд Орхон, Сэлэнг, Булган зэрэг бусад аймагуд болон Улаанбаатар хотын нийт 150 гаруй аж ахуй нэгж байгууллагууд 80 гаруй өрхийн үйлдвэрлэгчид оролцож байгаагаараа өмнөх жилүүдээс онцлогтой болж байна.